Сайн байцгаана уу, guys? Өнөөдрийн бичлэгтээ, анхны бичлэгэндээ уулзахдаа таатай байна. Би өнөөдөр анхны YouTuber чинь болох гэж байгаа. Би өмнө ингээ гэгээ YouTuber гэгээлэн гэдэг энэ YouTube-ыг үзэж, тэгээ ингээд үзэж яагаад YouTube хийхсэн гэж үргэлж хүсдэг байсан. Одоо хүсэл хүсэлдээ хүсэл хүсэл маань удахгүй биелэх гэж байна. Би амар догтлоод тэгээ ингээд YouTuber хийж байна. Би энэ уг нь бол энэ яасан байхгүй юу? Ингээд өчигдөр хүүхдийн маягийнхаа, ингээд хүүхдийн маягийнхаа тэмдгийн юуг тэмдэглэсэн. Уг нь бол 5 сарын 30-нд Mandala Garden гэдэг хотгонд юмаа тэмдэглэдэг. Тэгээ би ингээд юмаа тэмдэглээд, тэгээ ингээд тэр хоёр бичлэгээ шууд хийсэн байгаа. Тэгсэн учраас ингээд би ингээд энэ хоёр бичлэг хийсэн. Одоо би гурав дахь бичлэгийг хийж сууж байна. Тэгээ би Golden Play Time-тай болох гээд би буруу хэлээд ээж магадгүй шүү. За, надад сайн хэлээд өгөөрэй comment дээр. Би тэгээд амар гоё догтлоод хөөрөөд би бүр унтахаач чадхаа болсон. Тэгээ ингээд одоо YouTube их ямар мэдрэмж төрхийг ч бас одоо авах гэж үзэх гэж байна. Тэгээ би ингээд миний ингээ YouTube хий сая 2 ч юм уу 3 минут болох юм байна. Тэгээ одоо тэгээд энэ удаан хурдан оруулсан бол уучлаарай. Уучлаарай. Тэгээ ингээд одоо энэ тэгээд одоо тэгээд яах гэж байна? За за, тэгсэн учраас одоо би ингээд орой ингээд бичлэг хийж байна. Амар газар би яасан шүү. Уучлаарай. Би гэтээ YouTube хийх амар хүсдэг байсан. Би чам их 1 сая юутай sub тай болсон бол одоо би чи 1 сая sub тай болохын тулд хичээнэ. Би тэгээ бас энэ та sub, like, тэгээд хонхоо асаагаад өгөх юм бол би ингээд улам их гоё удаан бичлэг хийж өгнө. Тэгсэн учраас та гой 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 comment дээр санаа оруулаад яаж өгвөл би бүр их гой гой юм хийж хийнэ. Би тэгээ ингээд одоо сайхан гоё юу, сайхан гоё идэх юм ч юм уу, mukbang ч юм уу, тэгээ бас ASMR хийх ч юм уу, эсвэл зүг ингээ гадаа ингээд аялж байгаа хийж юм уу, эсвэл хөдөө очиж байгаа юм шиг бичлэг хийх юм уу, тиймэрхүү юмнууд бас заавал оруулнаа. Тэгээ ингээд та хэд ингээд миний юг үзмээр бол энэ миний юг ягаарай. Тэгээ би ингээд бас би энэ өөр Төвшин Баяр гээд нэрээ тавьсан ч байгаа ч юм, Төвшин Баяр гээд нэг энэ жуудааны аварга байт юм байна л да. Тэг ингээд би гайхаад гайхаад, тэгээд би ингээд гайхангуутаа ингээд өөрийнхөө нэрийг Төвшин Баатар гэж болгочоо хэмээн бодоод, өөр нь бол миний жинхэнэ нэр Төвшин Баяр л да. Гэхдээ би ингээд Төвшин Баатар болгочих хэмээн болгоё. Би яагаад ингээд, яагаад ингээд энэ энэ YouTube-ийнхаа юуг онгоцны зурагтай болсон бэ гэвэл би ингээд зураг авахгүй болохоор амар муухай царайтай гарч ирээд энэ миний ус нурцсан байгаа шүү. За зөв анзаарах. Тэгээ ингээд би тэгээ би ингээд уг нь бол Төвшин Баатар гээд нэг YouTuber байдаг ч юм уу, ийм YouTuber байдгийн шүү гэд comment дээр бичиж өгөөрэй. Тэгээ ингээд одоо би ингээд орой болсон. Одоо би унтах цаг болсон. 20:59 болж байна. 8:59, одоо 21 болж байна. Тэгсэн учраас та хэд ингээд сайн subscribe, like, хонхоо асаад өгвөл би бүр их гоё бичлэг оруулна шүү. За, тэгээ өнөөдрийн бичлэгээ одоо өндөрлөё. За, баярлаа.